기도하겠습니다. За залбирая. 거룩하신 아버지 하나님, 이 학기 2026년도 1학기 강의를 시작할 수 있도록 은혜 주신 것 감사합니다. Ариун бурхан амны 2026 оны эхний улирлын хичээлийг эхлэх боломж өгсөнд баярлалаа. 이 시간에도 사랑하는 하나님이 귀한 일꾼들을 성령으로 감동을 주시옵소서. Энэ цагт та өөрийнхөө хайртай ажилчдынхаа дотор ариун сүнсээр дүүргэж өгөөч. 하나님의 말씀을 듣고 배울 때에 성령께서 마음을 열어주시고 진리를 잘 깨닫게 해 주시옵소서. Бурхны үгийг суралцаж байх хугацаанд ариун сүнс та зөв сэтгэлийг нээж өгч Бурхны үнийг сайн зөв ойлгоход туслаарай. 운영하는 우리 통가 사모님 건강을 지켜주시고 그 심령의 기쁨과 즐거움으로 지혜로운 마음으로 채워주시옵소서. Бас орчуулж байгаа тунгааг та хамгаалж өгөөрэй. Түүний зүрх сэтгэл сүнс бодлыг баяр хөөрөөр бас мэрэгэн ухаанаар дүүргэж өгөөрэй. 예수님의 이름으로 기도드리옵나이다. Есүсийн нэрээр залбирanгуйж байна. Амен. 아멘. 자, 오늘부터는 이제 스바냐를 공부합니다. 스바냐. За өнөөдрөөс бид нар Стефания номыг сурах болно. 스바냐는 이제 그 이름이 여호와께서 숨겨주신다라는 뜻을 갖고 있습니다. Стефания гэдэг нэрийн утга нь болохоор эзэн нууж өгдөг гэсэн утгатай. 이름은 이제 스바냐 2장 3절에 이제 말씀이 나오는데요. 여호와께서 숨겨주신다. 그런 뜻을 갖고 있습니다. 2장 3절. 네, 2장 3절. За энэ нэрнийх нь утгын тайлбар нь болохоор энэ Стефания 2-ын 3 дугаар ишлэл дээр гарчэн дээр сүүлийн хэсэгт та нар нуугдсан байх болно. Магадгүй эзний хилэнгийн өдөр та нар нуугдсан байх болно. Өөрөлд эзэн та нарыг нууж өгөх болно гэсэн байна. 여호와의 분노의 날에 이렇게 숨겨주신다라는 뜻을 갖고 있습니다. Эзний хилэнгийн өдөр эзэн өөрөө нууж өгөх болно гэсэн ийм утгатай. 자, 스바냐의 그 서론을 말씀드리겠습니다. За Стефания номын оршлын тухай тайлбарыг хэлье. 스바냐는 유다 왕 요시아 시대에 활동한 선지자입니다. За Стефания бол Юдагийн хаан Йосиагийн өдрүүдэд үйлчилж байсан иш үзүүлэгч. 동시대에 활동한 선지자는 에레미야 선지자입니다. За адилхан цаг үед үйлчилж байсан босод иш үзүүлэгч хэмээл Еремия байна. 그 유다 왕 요시아 시대에 에레미야 이제 또 스바냐 함께 활동한 선지자들입니다. Тэгэхээр өмнөд Юдагийн хаан Йосиагийн хаанчлалын үед бол Еремия болон Стефания гэдэг хоёр иш үзүүлэгч хамт адилхан нэг цаг үед үйлчилж байжээ. 특별히 스바냐 선지자는 그 히스기야 왕의 4대 손입니다. Ялангуяа Стефания иш үзүүлэгч маань болохоор Хизкия хааны 40 байгаа. 30 гэдэг энэ 40. 그래서 이 스바냐 선지자는 그 히스기야 왕가의 출신이기 때문에 그 상류 사회의 타락상을 자세히 기록할 수가 있었습니다. Тэгэхээр Стефания нэгд одоо хааны 40 хааны гэр бүлийн будмын хүн учраас тэр нөгөө өндөр одоо зэрэг зиндааны тийм ээ тийм өндөр зэрэгтэй зэрэг зиндааны тэр давхаргынхны дунд байсан бузар булаа яс бус зүйлийг бол маш сайн мэддэг байсан учраас тодорхой бичиж чадсан байгаа. 그 스바냐 당시에 그 유다 백성들은 그 므낫세 왕과 아몬 왕의 영향을 받아서 이 죄악에 빠져 있었습니다.
Энэ үед болохоор Юдагийн ард түмний байдал нь ямар байсан бэ гэхээр Амон хаан болон Манасе хаад энэ хоёр хааны одоо нөлөөгөөр бол гив нүглээр дүүрэн тийм байдалтай байсан. 문하세 왕은 우리가 알다시피 50년간 통치한 왕입니다. За Манасе хаан болохоор бидний сайн мэдж байгаачлан маш удаан буюу 50 жилийн турш хаан ширээнд суусан хаанчилж байсан хаан. 또 그 아들 아몬 왕은 2년 정도 통치를 했습니다. Манасегийн хүү Амон хаан болохоор 2 жил орчим хаанчилсан. 이 문하세와 아몬 왕은 아주 악한 왕으로 성경에 기록이 되어 있습니다. Тэгээд энэ хоёр хаан Манасе, Амон гэдэг энэ одоо аав хүү хоёр хаан бол маш одоо бузар муу хаад байсан гэж тэмдэглэгдэж үлдсэн байгаа. 특별히 이 문하세 왕 때에 남유다 백성들이 이 우상 숭배와 사회의 이 부도덕한 지도층들로 인해서 나라가 하나님 앞에 큰 죄악에 빠지게 된 것입니다. Тэгээд ялангуяа Манасегийн хаанчлалын үед бол одоо хиймэл шүтэн шүтэх явдал болон одоо өндөр дээд албан тушаал мөн одоо язгууртан ихэс дээдсийн дунд бүр газар авчихсан байсан тэр ёс суртахууны доголдолтой байдлаас болоод тэр нийгэм нь бол тэр чигтээ аимшигтай одоо завхарсан, ялзарсан тийм байдалтай байсан. 그래서 요시야 왕 때 그 아몬의 아들 요시야가 왕이 됐을 때 당시에 그 유다 나라는 그 우상 숭배와 그 부패와 타락으로 하나님 앞에 참 큰 심판의 경고를 받게 됩니다. За тэгээд Аммоны хүү Йосия хаан ширээнд суусан. За тэгээд Манасегийн ач гэсэн биш 30 гэсэн үг байна тийм ээ. Биш ээ. Ач нь Манасегийн хүү нь Аммоны хүү нь одоо Йосия. Йосия хаан одоо яг тэр хаан ширээг хүлээж авах үед өмнөд Юда болвол тэр чигтээ хиймэл шүтэн, хуурамч шүтэн болон ялцрал завхарлаар дүүрчигсэн тийм улс орныг Йосия хүлээж авсан байна. 하나님께서는 스바냐를 통해 여호와의 날이 임박하였음을 경고하면서 회개를 촉구하였습니다. Тэгээ бурхан энэ цаг үед Зефания шүлжлэгчээр дамжуулан эзний өдөр айсвэ ирж байгаа гэдгийг тунхаглаж сануулсан. Тэгээд ард түмнийг одоо өмнөд Юдаг тэр чигт нь гэмшилд уриалсан байгаа. 그리고 몇 년이 지난 뒤에 요시야 왕이 종교 개혁을 일으킨 것입니다. За тэгээд хаан ширээнд суугаад хэдэн жилийн дараа Йосия хаан шашны шинтгэлийг шинжилтийг хийсэн. 그 요시야 왕의 종교 개혁은 스바냐 선지자의 활동에 그 영향을 받은 것입니다. За Йосия хаан ингэж шашны шинтгэлийг хийх болсон нь болвол Зефания иш үзүүлэгчийн тэр үйлчлэлтэй шууд холбоотой байгаа. Тэр Зефания иш үзүүлэгчийн үйлчлэлийн нөлөөг авсан учраас Йосия хаан шашны шинжилгээг хийсэн гэсэн үг. 자, 이와 같이 스바냐 선지자의 활동과 요시야 왕의 종교 계획이 있었음에도 불구하고 유다 백성들은 우상 숭배와 죄악을 버리지 못했습니다. За энэ мэтчлийн Йосия хааны одоо шашны шинжилэл явагдсан байна. Дээрэс нь одоо Зефания шүзүүлэгчийн одоо энэ үйлчлэл хийгдэж байсан байна. Ийм байсан ч гэсэн Юдагийн ард түмэн бол тэр гэм нүглээ орхиогүй. 결국은 하나님의 그 심판, 이 징벌을 받게 된 것입니다. Тэгээд одоо эцсийн үр дүн нь болохоор Бурхны шийтгэлийг хүртэхэд
хүртэх болсон байна. 두 번째 기록 연대를 말씀드리겠습니다. За хоёрдугаарт нь нэгдүгээрт нь л төв нөхцөл байдлыг нь авч үзлээ тийм ээ. Хоёрт нь бичсэн одоо цаг үе нь хизээ юм бэ? BC 641년부터 BC 610년경에 기록되었습니다. 641년부터 600 641년에서 610년경 그 사이에 네. 기록이 За 됐습니다. манай эртний өмнөх 641-ээс 610 оны хооронд бичигдсэн гэж үздэг. 스바냐서를 기록한 목적을 말씀드리겠습니다. За гуравдугаарт нь Сефаний номыг бичих болсон шалтгаан нь зорилго нь юу байсан бэ? 본서는 하나님의 진노의 날이며 동시에 심판의 날인 그 여호와의 날에 초점이 맞추어져 메시지를 전하고 있습니다. За Сефаний номын одоо гол санаа нь юун дээр төвлөрсөн байгаа вэ гэхээр эзний хилэнгийн өдөр буюу Бурхны тэр шүлтийн өдөр дээр төвлөрч бичигдсэн байгаа. 이 여호와의 날은 1차적으로 유다에게 해당됩니다. За энэ эзний өдөр гэдэг үг нь бол одоо эхний ээлжинд те нэгдүгээрт бол энэ Юдагийн ард түмэнд ард түмэнд зориулагдсан өдөр. 2차적으로는 전 세계에 임할 엄중한 하나님의 심판을 촉구하는 데 있습니다. За хоёрдугаарт нь болохоор бүх дэлхийд даяар байгаа бүх одоо харь үндэстнүүд буюу бүх үндэстнүүдэд одоо хандаж хэлж байгаа. 여호와의 날은 1차적으로 유다 백성들에게 임하는 하나님의 날이지만 전 세계에 임하는 엄중한 하나님의 심판을 촉구한다는 데 있습니다. Өөрөөр хэлбэл эзний өдөр гэдэг энэ болохоор ямар өдөр юм бэ гэхээр эхний ээлжинд нэгдүгээрт нь бол Юдагийн арт түмний дээр удахгүй ирэх гэж байгаа тэр Бурхны хилэнгийн өдөр буюу шүлтийн өдөр. Хоёрдугаарт нь болохоор энэ дэлхий дээр уршин тогтнож байгаа бүх үндэстнүүдийн дээр бүх хаанчлуудын дээр ирэх эзний хилэнгийн буюу шүлтийн өдрийг илэрхийлж байгаа юм аа. 스바냐는 앞으로 닥쳐올 여호와의 진노의 날을 애언하면서 그날에 있을 환난과 파멸을 경고하였습니다. Сефаний болохоор тэр удахгүй ирэх эзний өдрийн төлөө одоо гашуудаж тэгээд тэр өдөр ямар одоо гай зовлон ирэх вэ гэдгийг тунхаглаж сануулж хэлж байгаа. 그러나 궁극적으로는 심판 중에서도 회개하고 하나님께 돌아오는 이방인과 이스라엘의 남은 자들에게 하나님이 구원을 베푸신다는 것입니다. Гэхдээ энэ нь бол зүгээр одоо шийтгэл шүүлтээр ингээд дуусж байгаа биш. Хамгийн эцсийн туйлын зорилго нь юу вэ гэхээр тийм одоо хилэнгийн өдөр ирлээ ч гэсэн тийм шүүлт боллоо ч гэсэн тэр шүүлт тэр гай зовлон дундаас бурханд итгэмжтэй тэр гэм нүглээ улааж гимшээд үлдсэн тэр шүүлтээс амьд үлдэх хүмүүс үлдгэсэд байх болно гэдгийг тунхаглаж байгаа. 하나님은 심판 중에도 그 하나님의 남은 백성들, 택한 백성들이 회개하고 돌아오게 해서 구원을 해주신다는 겁니다. Тэр бурхан хэдийгээр одоо шийтгэж байгаа, шүүж байгаа боловч тэр амьсгалтай шүүлтийн өдөрч гэсэн өөрсдийнхөө гэм нүглийг хэрэг улаагаад гимшээд эзэн лүү эргэж ирэх юм бол тэр хүмүүсийг бурхан өршөөж уучлан амьд үлдээх болно. 이것을 알게 하기 위해서 스바냐서가 기록이 되어 있습니다. Тэгээ үүнийг л одоо мэдүүлэхийн тулд Сефаний ном бичигдчихжээ. 자, 그러면 스바냐 제1장 제목은 하나님의 심판입니다. За тэгвэл одоо их хүч рүүгээ оръё. Сефаний 1-р бүлэг нь болохоор 하나님의 심판, 예, 하나님의 심판. бурханы шүүлт
гэдэг сэдвтэй 예, байна. 대지를 말씀드리겠습니다. За хуваагдлуудыг хэлж өгье. 첫 번째 대지, Нэгдүгürt нь 하나님의 계시와 스바냐의 족보에 대해서 Бурхны илчлэлт ба Сефаниагийн ургийн бичиг. 1절입니다. Нэгдүгээр бичлэл дангаараа. 두 번째 대지, Хоёрдугаар хэсэг нь 온 세상에 임할 하나님의 심판에 대해서 бүх дэлхий дээр бууж ирэх Бурхны шүлт. 2절로 3절입니다. 2-оос 3 дугаар ишлэл. 세 번째 대지, 3-дугаарт нь 유다 민족에게 임할 심판과 그 원인, Юдагийн ард түмний дээр бууж ирэх шүлт ба түүний шалтгаан. 4절로 6절입니다. 4-өөс 6. 네 번째 대지, 4-дүгээрт нь 심판받을 자가 누구인가를 기록함. шүүгдэгч нь хэн бэ? Одоо хэн шүүгдэх юм бэ? Хэн тэр шийтгэлийг хүртэх юм бэ гэдэг тухай 7절로 тэмдэглэл. 13절입니다. 7-оос 13. 다섯 번째 대지, 5-дугаарт нь 유다 민족이 바벨론의 침략으로 비참하게 된다는 것입니다. Юдагийн ард түмэн Вавилоны дайралтаас болж эмгэнэлтэй байдалд орно. 14절로 17절. 14-өөс 17. 여섯 번째 대지, 6-дугаарт нь 분노의 날에 은과 금이 구원하지 못함. хилэнгийн өдөр алт мөнгөч аварч чадахгүй. 18절입니다. 18-дугаар ишлэл. 첫 번째 대지, 하나님의 계시와 이 스바냐의 족보에 대해서 1절을 읽어주세요. За эхний хэсэг нь болохоор Бурхны илчлэлт ба Сефаниагийн ургийн бичиг гэсэн тий. За нэгдүгээр ишлэг уншаа. Юдагийн хаан Амоны хүү Йосиагийн өдрүүдэд Хизкиягийн 40, Амариагийн 30, Гедалиягийн ач, Кушийн хөвгүүн Сефаниад ирсэн эзний үг. 네, 이 1절에 보시면 이 스바냐의 족보가 나오고 또 스바냐에게 하나님의 계시의 말씀이 주어진 것이 기록되어 있습니다. Нэгдүгээр ишлэлдэр Сефаниагийн угийн бичиг нь гарч ин тийм ээ хэний удам ямар хүн юм бэ гэдгийг тэгээд мөн юуны тоглож байна гэхээр эзнээс Сефаниад үг ирсэн гэдэг тухай өгүүлж байна. 아몬의 아들 그 유다 왕 요시아의 시대라고 했습니다. 아몬의 아들 유다 왕 요시아 시대에 스바냐 선지자가 활동했습니다. За энэ дээр бас хизээ одоо энэ Сефания үйлчилж байсан бэ гэдэг хугацаа нь цаг үе нь бас дурддагсан байна. Юдагийн хаан Амоны хүү Йосиагийн өдрүүдэд. 이와 같이 하나님의 말씀은 역사적인 분명한 역사적인 이러한 증거를 가지고 있습니다. За тэгэхээр эндээс харах юм бол Бурхны үг бол ерөөсөө ийм түүхэн баримттай бодиттой одоо жинхнээсээ болсон зүйлээ байсан юм аа гэдгийг бол нотолж ингэж өгсөн байна. Одоо яг хэн гэдэг ямар хааны үед одоо энэ үг ирсэн бэ гэдгийг бүр тодорхой хэлсэн байна. 하나님의 말씀이 계시로 주어질 때 그 시대적인 그 역사적인 배경을 성경은 확실하고 분명하게 기록을 해놨습니다. Тэгэхээр Бурхан өөрийнхөө үгийг ингэж илчилж өгөхдөө болвол илчлэлтээр дамжуулан өгөхдөө яг тэр түүхэн бүр баримттайгаар түүхэн тэр цаг хугацаатай тэр нотлогоо өөрөөр хэлбэл нотлогоотой тэгж хэлж түүнийгээ тэмдэглэж үлдээсэн байдаг байна. 그러므로 이 하나님의 말씀은 역사성을 확실하고 분명하게 이렇게 중요시하게 여기고 있습니다. Тэр энэ хэмжээгээр одоо Бурхны үг бол түүхэн баримттай, нотлогоотой зүйлээ гэдгийг бол Бурхан маш одоо чухалчилж үздэг байсан. Үздэгэ.
그리고 스바나의 그 족보는 그 히스기야의 현손은 4대 손이라는 것입니다. За тэгээд Сефаниагийн энэ үгийн бичгийг аваад үзэх юм бол Хизкиягийн дүүч гэсэн байна. 네. 그리고 아마랴의 증손이라고 있습니다. 아마랴의 증손, 그드라의 손자라고 있습니다. Амариагийн 30, Гедалиягийн ачин. 또 구시의 아들이었다고 했습니다. За тэгээд аав нь болохоор Куш 네, гэсэн 이와 байна тийм ээ. 같이 스바냐의 족보는 왕가의 자손입니다. За тэгэхээр эндээс харахад Сефани бол хааны удмын хүн байсан байна. 이와 같이 스바냐는 왕가의 그 자손으로 살았기 때문에 그 상류층, 그 남유다의 상류층, 그 지도층의 부패와 타락성을 잘 목격하는 사람입니다. Энийг одоо хааны удмын хүн учраас хааны одоо удмынхантай л харьцсан гэсэн үг шүү дээ. Тэгээд одоо хаантай бас одоо шадар дотн байдаг тэр эхэс дээдсүүд язгууртан тийм ээ өндөр дээд албан тушаалтай одоо дээд давхаргынхны дунд амьдарч ажиллаж байсан гэсэн үг. Тийм болохоор тэдний тэр яс суртахууны доголдол, ялцрал, завхрал ямар байсан бэ гэдгийг нүдээр үзэж бичсэн байна. 두 번째 대지 온 세상에 임하는 하나님의 심판에 대해서 За хоёр дахь хэсэг нь болохоор бүх дэлхийд бууж ирэх бурхны шийтгэл, шүлт гэсэн байгаа. 2절을 읽어주시기 바랍니다. За хоёрдугаар ишлэг уншъя. Би газрын гадаргаас бүх зүйлийг бүрэн арчих болно гэж эзэн тунхаглаж байна. 여호와께서 이르시되 내가 땅 위에서 모든 것을 진멸하리라 하고 이렇게 말씀하셨습니다. 근데 эзэн би газрын гадаргаас бүх зүйлийг бүрэн арчих болно гэж тунхагласан. 3절을 읽어주세요. 3-ыг уншъя. Би хүн ба амьтныг бүрэн арчих болно. Би тэнгэрийн шувуудыг, далайн загснуудыг, балгасуудыг гин бурууттай нь хамт бүрэн арчнаа. Би газрын гадаргаас хүнийг таслана гэж эзэн тунхаглаж байна. 3절은 그 2절에 대해서 좀 더 구체적으로 하나님의 그 심판에 대해서 자세하게 구체적으로 설명하고 있습니다. 3-р ишлэл нь болохоор 2-р ишлэлээ илүү дэлгэрүүлж өгсөн гэж хэлж болно. 2 дээр нь болохоор зөвхөн бүх зүйлийг бүрэн арчнаа гэсэн бол 3 дээр нь болохоор бүх зүйл дотроо юу багтаж байгаа юм бэ? Юуг одоо арчих юм бэ гэдгийг дэлгэрүүлж тодруулж өгсөн. 2절과 3절은 그 스바냐 선지자가 유다의 심판을 말하기에 앞서 먼저 온 세상에 종말론적으로 임하는 하나님의 심판을 먼저 이렇게 예언한 것입니다. Тэгэхээр энэ 2 болон 3 дахь ишлэл маань болохоор энэ Сефания иш үзүүлэгч маань Юдагийн мөхөл одоо Юдагийн дээр ирэх бурхны шийтгэллийн талаар иш үзүүлэхээс өмнө эхлээд бүх дэлхий даяар бүх ертөнц даяар ирэх бурхны тэр ертөнцийн төгсгөлдөх тэр шийтгэл шүүлтийн талаар эхлээд өгүүлсэн байгаа. 왜냐하면 하나님은 온 세계를 심판하시는 공의로우신 심판 주시기 때문에 택한 백성인 유다 민족의 죄도 반드시 징벌한다는 것입니다. Яагаад вэ гэвэл бурхан бол одоо хэнийг ч ялгуурладаггүй шудрах зөвхөн бурхан байгаа. Тийм болохоор энэ дэлхий дээр шүүлтийг ингээд хэрвээ эрүүлж байгаа л шүүлтийг буулгаж байгаа бол тэр нь эзэн бурханы одоо ард түмэн гэгддэг Юдагч гэсэн тойрохгүй маа. Тэр шудрах шүүлт нь Юдагийн дээр ч гэсэн ирэх болно гэдгийг илэрхийлж байгаа. 하나님께서는 땅 위의 모든 것이 인간의 죄로 말미암아 죄악으로 말미암아 이 부패하고 타락하기 때문에 하나님께서는 땅 위의 모든 것을 이렇게 완전히 하나님의 심판으로 진멸하신다는 거예요. Тэр энэ хүн амьтан тэнгэрийн шууд далайн загас балгасууд гэдэг ингээд энэ газрын гадарга дэлхийн дээр дэлхий дээр амьдарч байгаа бүхэл зүйлийг
энэ газрын гадраас арчиж хайна гэж байгаа. Яагаад энэ дуус амьтад хүртэл орчвоо гэхээр хүн төрлөختний дээр бузар гим нүглээс болоод энэ дэлхий дээр оршиж бүх одоо зүйлс бузарчсан учраас бурхан тэр бүгдийг устгаж арчиж хайна гэсэн. 이와 같은 표현은 장차 온 세상이 하나님의 심판으로 이 멸망을 당하는 그 비참한 모습을 미리 예언으로 이렇게 증거하는 것입니다. Тэгэхээр энэ бүхэн бол эцээцэст ертөнцийн төгсгөлд бүх дэлхий болон түн дээр оршин тогтногч бүхэл зүйлс бурхны тэр шийтгэлийг хүртэх болно, бурхны шүүлтийг амсах болно гэдгийг ингэж урьдчилж иш үзүүлсэн байна. 이제 그러면서 이제 그 4절 이하부터는 유다 민족에게 임할 하나님의 심판과 그 원인을 이렇게 또 구체적으로 증거하고 있습니다. За тэгээ энэ бүхнийг эхэлж өгүүлснийхээ дараа цааш нь 4-р эшлээс хойш болвол тэр дундаа Юдагийн дээр бурхны шийтгэл буух тухай тэгээ тэрний чухам ямар учраас Юдагийн дээр буух болсон бэ гэдэг тэр шалтгааныхын тухай бас өргөжлүүлэн хэлж байна. 세 번째 대지 유다 민족에게 임할 심판과 그 원인에 대해서 За тэгэхээр одоо бол 3 дугаар хэсэг рүүгээ орж ин тийм ээ. Тэгээ энэ болохоор 4-өөс 6 дугаар ишлэл байгаа. Тэгээ энд бол Юдагийн ард түмний дээр ирэх бурхны шүүлт ба түүний шалтгаан гэсэн гарчигтай байна. 4절을 읽어주시기 바랍니다. 4-р ишлэгийг уншъя. Тиймээс би өөрийн мотрыг Юдагийн эсрэг болон Иерусалимийн бүх оршин суугчдын эсрэг сунгана. Би Баалын үлдэгдлийг мөн шүтээний тахилч нарын нэрсийг тахилч нартай хамт энэ газраас таслах болно. 4절에 보시면 하나님께서 유다와 예루살렘의 모든 주민들 위에 손을 펴서 남아있는 바알을 그곳에서 멸절한다고 했습니다. За эндээс харах юм бол эзэн Юдагийн эсрэг болон Иерусалимийн бүх оршин суугчдын эсрэг гараа сунгана, мутраа сунгана гэж байна. Тэгээд Баалын үлдэгдлийг би тасалж хаях болно, арчиж хаях болно гэсэн байна. 이것은 유다와 예루살렘이 하나님의 심판을 받는 그 원인이 이게 우상숭배라는 것입니다. 우상숭배의 죄악 때문에 하나님의 심판을 받는다는 것입니다. За эндээс харах юм бол Юда болон Иерусалимийн оршин суугчдын дээр одоо бурхны энэ шийтгэл ирж байгаа шалтгаан нь бол маш тодорхой юм тийм үү. Энэ Баал буюу тэр шүтэн шүтснээсээ болоод тэр бурхны шийтгэлийг хүртэх болсон байна. 하나님의 심판이 먼저 유다와 예루살렘에 있는 바알 우상, 바알 우상과 그 바알 우상을 섬기는 제사장들에게 하나님께서 임한다는 겁니다. Тэгэхээр бурхны шийтгэл Юдагийн дээр ирэхдээ юуны өмнө Юда болон Иерусалимийн тэр Баалыг шүтэгчд буюу одоо хуурамч шүтэн шүтэгчд мөн тэр хуурамч шүтэний тахилч нарын дээр эхлээд ирэх болно гэсэн байна. 여기에 그 그마림이라는 이제 말이 나오는데 그마림 이것은 바알 그 우상을 섬기는 제사장을 말합니다. 그마림이라는 게 그마림이라는 한국어예요? 아니면 그렇죠. 히브리어인가요? 한국말로 그마림인데 그마림? 예, 그마림만 써 있죠. 여기는 그냥 그 우상의 제사장으로만 그러니까 되어 이 있어요. 그마림이 한국말로는 그마림이 써 있는데 그 원어의 뜻은 우상을 섬기는 제사장이라는 뜻입니다. 제사장이라는 뜻이에요. 그렇게 근데 알고 여기는 있습니다. 그냥 제사장으로 되어 근데 우상 있으니까. 섬기는 제사장이야. 네, 그 바알 우상을 우상의 제사장. 제사장이라고 예, 그렇게 되어 있어요. 알고 있으면 됩니다. 그렇게 번역이 됐어요. 몽골어는? 네, 우상의 제사장. 그러면 설명할 것이 없네. 네. 한국어는 그냥 그 말임으로 돼 있어서 그것이 이제 이렇게 설명을 했는데 몽골어는 그대로 바알 우상의 제사장. 그러면 이제 그렇게 알고 있으면 됩니다. 그래서 이 하나님께서는 먼저 그 남유다 백성들, 예루살렘 백성들이
하나님을 섬기지 않고 이 바알 우상을 숭배하는 이런 백성들과 그 제사장들에게 하나님이 이렇게 심판하신다는 거죠. За тэгээ Юдагийн дээр Бурхны шийтгэл эрэхтэй болохоор Юда эхлээд болов Юда болон Иерусалимийн тэр Баал буюу шүтэн шүтэгчдийн дээр мөн тэр шүтэний тахилчдын дээр ирнэ гэдгийг хэлсэн байна. 성경에 우상에 대해서는 반드시 하나님이 심판한다고 나와 있습니다. Библиэлд бол энэ шүтэний болон тэр шүтэнийг шүтэгчдийг гарцаагүй шийтгэх болно гэдгийг тодорхой хэлсэн байдаг. 그 이스라엘 백성이나 남유다 백성뿐만 아니라 이방 나라에서도 그 우상 숭배하는 자들은 반드시 하나님이 심판한다고 나와 있습니다. Энэ зөвхөн Израиль юм уу эсвэл Юдагийн ард түмэнтэй л холбоотой биш. Харь үндэснүүдийн дунд ч гэсэн байгаа тэр хурамч шүтэн шүтдэг бүхний эсрэг бол Бурхны шийтгэл байх болно гэж хэлсэн байна. 자, 두 번째 5절을 또 한번 읽어보세요. За 5 дахь ишлэл. Дээвэр дээр тэнгэрийн эрхэст мөрөгдөг, доош мэхэж эзэнд бас тангаргалдаг, тэгээд бас мелкомоор тангаргалдаг. 이 두 번째 우상 숭배는 이 별, 하늘의 1월 성신, 이 별을 우상으로 숭배하는 이 원인 때문에 하나님이 심판한다는 거죠. За энд болохоор нөгөө Юда шийтгэл болсон хоёр дахь шалтгаан гарч байна. Энэ болохоор тэнгэрийн эрхэст мөрөгдөг байсан учраас тэднийг одоо шийтгэхээс өөр аргагүй болжээ гэсэн үг. 그래서 이 유다 백성들이 지붕에 올라가서 자기 집 건물 지붕에 올라가서 하늘을 바라보고 그 별을 우상으로 숭배한다는 거예요. 거기 하나님이 심판하겠다는 겁니다. Юдагийн ард түмэн өөрсдийнхөө тэр гэрийн дээвэр дээр гарч байгаад тэр тэнгэрийн эрхэс одоо Юдад гаргисад одоо мөрөгдөг байсан гэсэн үг. 하나님을 경배하지 않고 별을 경배하는 이런 죄악에 대해서 하나님이 심판하는 거죠. Эзэн бурхандаа л зөвхөн мөргөх ёстой байтал эзэн бурхандаа мөргөлгүй тэр тэнгэрийн эрхэст мөрөгж байгаа байсан учраас бурхан тэднийг шийтгэхээс өөр аргагүй болсон. 한 가지는 그 여호와께 맹세하면서도 동시에 말감이라는 우상에게 맹세하는 자들을 또 하나님이 심판하겠다는 거예요. 세 번째예요. 예. За 3 дахь шалтгаан Юдаг шийтгэхээс аргагүй болсон 3 дахь шалтгаан болохоор доош мэхэж эзэнд бас тангаргалдаг тэгээд бас мелкомоор тангаргалдаг гэж. Энэ болохоор одоо эзэн бурхандаа тий андгаа тангараг өргөдөг хэрнээ бас түүнийхээ хажуугаар мелком гэдэг одоо тэр шүтэнд бас тангараг андгаа тангараг өргөдөг. Энэ байдлаас нь болж одоо бурхны шийтгэл ирэхээс өөр аргагүй болсон байна. 그 몽골 성경에는 이 말감으로 나와 있습니까? 어떻게 번역이 됐어요? 네, 밀컴이라고. 밀컴. 예. 원래 이제 이 말감은 한국말로 이 말감은 그 암몬 사람들이 섬기는 이게 몰렉이라는 신과 같은 것입니다. За энд гарч байгаа мелком гэдэг одоо энэ шүтэн болохоор амончуудын шүтдэг байсан молек гэдэг тэр одоо хурамч шүтэнтэй адилхан гэсэн үг ээ. 암몬 사람들이 섬기는 우상입니다. амончуудын үйлчлдэг байсан, мөрөгдөг байсан шүтэн байгаа. 이 우상에게 맹세하는 자들을 하나님이 심판한다. Энэ шүтэнд андгаа тангараг өргөдөг хүмүүсийг бурхан шийтгэнэ гэж. 다음에 이제 6절을 또 읽어주세요. 6 уншия 6 дахь ишлэл. Эзнийг дагахаас эргэж бутсан, эзнийг хайдаггүй, эрэлхийлдэггүй хүмүүсийг би таслах болно. 6절에는 유다 백성들, 두 종류의 유다 백성들이 여기에 기록되고 있습니다. За энэ 6 дахь ишлэлээр болохоор хоёр төрлийн юдачуудыг бичсэн байна. Юдагийн ард түмэн хоёр төрлийн хүмүүс байсан гэдгийг
이들에게 하나님이 심판한다는 거죠. 이들을. тэднийг одоо бурхан шийтгэх болно гэсэн. 첫 번째 종류는 여호와를 배반하고 따르지 아니하는 자들입니다. Эхний одоо хоёр төрлийн гэсэн. Тэгээ эхний төрлийн хүмүүс нь юу вэ гэхээр эзнийг дагахаас эргэж буцсан хүмүүс. 이들은 이제 배교자들을 말합니다. Эдгээр бол 배교자. нэг ёсондоо урвагч нар гэсэн үг. 하나님에 대해서 배교하고 우상을 숭배하는 이 자들에게 하나님이 심판하는 거죠. Эзэн бурхнаас урваж тэр хуурамч шүтэнийг дагдаг хуурамч шүтэнийг их шүтэнд үйлчлдэг хүмүүсийг хэлж байна. 또 두 번째 종류의 사람은 여호와를 찾지도 아니하고 구하지도 아니하는 자들입니다. Хоёр дахь төрлийн хүмүүс нь болохоор эзнийг хайдаггүй, эрэлхийлдэггүй хүмүүс. 이들에게 하나님이 심판한다는 거죠. Эднийг бас бурхан шийтгэх болно. 이들은 하나님에게서 아주 멀리 떠난 자들로서 그 심령이 어두워지고 아주 강팍한 물신론자들을 가리킵니다. За энэ хүмүүс нь одоо ямар төрлийн ямар одоо хүмүүсийг хэлж байгаа юм бэ гэхээр эзэн бурханаас бүр ингээ холдоод хөндөрч өгсөн тэгээд сүнс нь одоо сэтгэл нь бүр ингээ харанхуй болчихсон 심령이 어두워지고 강팍한 사람들. тэгээд хатуурчихсан зүрстэл нь харанхуй болоод хатуурчихсан тийм хүмүүсийг хэлж байгаа. 사람들은 참 악한 행실로 하나님을 멀리 떠나 이렇게 하나님을 불신앙하는 아주 그 강팍한 사람들을 말합니다. Өөрөлдөл одоо нэг бурхангүй үзэлтнүүд гэсэн үг. Бурхан байхгүй гэж үздэг тийм шашингүй үзэлтнүүд, бурхангүй үзэлтнүүд гэсэн үг. Тэгээ хүмүүс бодлол одоо элдвийн тэр бозор муу ёс бус үйлсээсээ болоод ингэж бурханаас холдож салж хөндөрдөг. Тэгээд улмаар бурхан гэж байдаггүй гэж итгэдэг бурхангүй үзэлтнүүд болдог. 우리가 이제 골로새서 신약성경 골로새서 이 1장 21절을 한번 보시기 바랍니다. Колосе номын 1-ийн 21절. 21절. Колосе 1-ийн 21-ийг хамтдаа харъя. Хэдийгээр урд нь та нар ёрын үлсийг үлдээж хүндэрсэн бөгөөд дайсагнсан сэтгэлтэй байсан боловч 여기는 전에 악한 행실로 멀리 떠나 하나님을 멀리 떠나 마음으로 하나님과 원수가 되었다고 했습니다. За энэ дээр маш тодорхой хэлсэн байна тийм ээ. Хэдийгээр урд нь та нар гэж урд нь одоо бид нар ямар байсан бэ гэхээр ёрын үлсийг үлдэж бурхнаас хүндэрсэн бөгөөд дайсагнсан зүрх сэтгэлтэй байсан гэж байна. 이와 같은 자들을 하나님이 스바냐 당시에 자들을 하나님이 심판하겠다는 말씀입니다. За ийм хүмүүсийг одоо Зефаняга дамжуулан одоо шийдэх болно гэдгийг хэлүүлсэн байна. 유다 민족뿐만 아니라 모든 이방 나라에서도 이런 종류의 사람들은 반드시 하나님이 심판을 피할 길이 없는 것입니다. Зөвхөн Юда төдийгүй бүхий л үндэснүүдийн дунд байгаа ийм хүмүүсийг бурхан шийтгэх болно. 자, 네 번째 대지입니다. Дөрөвдүгээр хэсэг. 그 심판 받을 자가 누구인지를 기록을 했습니다. За энэ дөрөвдүгээр хэсэгт болохоор тэр шийтгүүлэх хүмүүс нь хин юм бэ гэдэг. 하나님의 심판을 받을 자들이 누구인가를 이렇게 지적하는 그런 말씀입니다. Өөрөөр хэлбэл энэ хэсэгт бурхны тэр шийтгэлийг хүртэх хүмүүс нь чухам одоо ямар хүмүүс хин байх юм бэ гэдгийг л цохон дурдж хэлсэн байна. 7절을 읽어주세요. 7절. 7-р эшлэг шиг эзэн бурхны өмнө чимээгүй бай. Учир нь эзний өдөр ойрхон байна. Учир нь эзэн тахилыг бэлтгэсэн тэр өөрийн зочдоо ариусгасан. 7절의 내용이 바로 그겁니다. 주 여호와 앞에 잠잠할지어다라고 선포하고 있습니다. 7-р эшлийн эхэнд нь эзэн бурхны өмнө чимээгүй бай гэж
тунхагсан байна. 자, 유다 백성은 이제 장차 임할 하나님의 심판을 생각하면서 두려워하라는 것입니다. Тэгээ Израилийн ард түмэн тий өмнөд Юдагийн ард түмнийг удахгүй ирэх бурхны тэр шит хөлийн өдрийг бодож тунгааж чимээгүй болцгоо гэж хэлсэн байна. 예, 여기 여호와의 날은 이제 하나님께서 멀지 않는 장래에 유다 민족을 심판하신다는 것을 심판하시는 날을 가리키는 것입니다. Эзний өдөр гэдэг нь болохоор удалгүй одоо Израилийн дээр Юдагийн дээр буух эзний тэр шийтгэлийн өдрийг хэлж байгаа. 하나님의 엄중한 그 심판의 날이 가까웠으니 하나님을 두려워하라는 것입니다. Бурхны тэр аимшигтай хатуу шийтгэлийн өдөр ойрхон байгаа учраас та нар айж, эмээж, чимээгүй болцгоо. 그 심판의 날에 하나님께서 심판할 자들, 하나님께서 벌할 자들을 이미 작정했다는 겁니다. Тэгээ тэр өдөр тэр шийтгэлийн өдөр тэр шүүлтийн өдөр эрэхэд Бурхан яг хэн дээр тэр шийтгэл ирэх вэ? Шийtгэлийг буулгах вэ гэдг нь гэвэл аль хэдийн ингээ төлөвлөчихсөн, тогтоочихсон байгаа. 하나님께서 그 죽일 자들을 이미 하나님이 작정해 놓으셨다는 거죠. Өөрөөр хэлбэл тэр шийтгэх буюу тэр алах тийм ээ устгах тэр хүмүүсээ Бурхан аль хэдийнэ одоо тавлчихсан ба. 예, 그 말씀이 바로 여호와께서 희생을 준비하고 그가 청할 자들을 구별하셨음이라는 뜻, 이 말씀의 뜻입니다. Энэ учир нь эзэн тахилыг бэлтгэсэн тэр өөрийн зочдоо ариусгасан гэсэн байна. Тэгээ энэ хэсэг бол яг тэр бурхан одоо хэнийг ч хамаагүй одоо ялгаж салахгүй бүхний дээр одоо энэ шийтгэлийг болгоно гэсэн үг ш. Хэнийг шийтгэх үү, хэний дээр энэ шийтгэлийг болгох вэ гэдгийг бурхан ингээд бүр товолчихсон, бэлтчихсэн байгаа гэсэн үг. 그러니까 하나님 앞에서 하나님을 두려워하고 잠잠하라는 것입니다. Тийм учраас бурханы өмнө чимээгүй дуугүй болцгоо бурханаас айн эмээцгээ. 자, 그러면 8절에 보시면 구체적으로 어떤 종류의 사람들을 하나님이 이렇게 죽이기로 작정하셨는가? За 8 дугаар ишлээс эхлээд харах юм бол бурхан одоо ямар төрлийн хүмүүсийг ингэж юу устгахаар шийтгэхээр тавлцсан бэ гэдгийг хэлж байна. 여기 보면 내가 방백들과 왕자들과 이방인의 옷을 입은 자들을 벌할 것이라고 나옵니다. 8 дугаар ишлэлдэр дараа нь эзний тахилын өдөр ирэхэд би хааны хүүгүүд болох жононгуудыг харийн хувцсаар өөрсдийгөө хувцлагчдыг шийтгэх болно. 이 방백은 그 나라의 고위층, 지도층들을 말합니다. Энэ жононгууд хааны хүүгүүд гэдэг маань болохоор тухайн улсын одоо тэр дээд язгууртан тэ ихс дээдсүүдийг хэлж байна. 이와 같이 하나님은 먼저 그 나라의 유다 나라의 그 고위층, 지도층들을 먼저 그들의 죄악을 먼저 벌하겠다는 것입니다. Тэгэхээр эндээс харах юм бол бурхан тэр арт түмэн тэр улс үндэсний дээр шийдэл явуулчихсан хамгийн эхлээд одоо дээд талаас нь эхлээд тэр ихс дээдэс тэр удирдагч нарын тэр давхарга тэ дээдсүүдээс эхэлж байгаа гэдгийг харуулж байна. 두 번째 종류는 왕자들입니다. 이 귀족이죠. 왕가의 귀족들, 왕자들이. За энэ эхлээд жононгуудын талаар ярьсан байх шүү сая. За тэр жононгууд гэдэг нь л удирдлагуудыг тий дээд албан тушаалтай ихс дээдсүүдийг хэлж байна. За хоёр дахь нь болохоор хааны хүүгүүд гэж байна. За Солонгос библи маань заримдаа одоо Монгол библиэс дистран зөрдөг байгаа тий. За хоёрдоорт нь хааны хүүгүүд гэж байна. Хааны хүүгүүд гэдэг нь болохоор хааны удмынхан гэсэн үг. 그다음에 세 번째는 이방인의 옷을 입은 자들을 벌할 것이라고 했습니다. За 3 дугаарт нь ямар хүмүүсээ гэхээр харийн хувцсаар өөрсдийгөө хувцлагчд. 우리가 특히 주목할 것은 이방인의 옷을 입은 자들이 누구를 말하는 것일까요? За энэ дээр бид нэр онцгойлон анхаарлаа хандуулах хэрэгтэй байх. Энэ харийн хувцсаар хувцлагчд гэдэг нь чухам хэнийг хэлж байгаа юм болоо? 사람들은 그 우상 섬기는데
우상 숭배하는데 입는 그러한 이방인들의 옷을 말할 것입니다. Мэдээж одоо тэр нөгөө хуурамч шүтэн шүтгэхсийг хэлж байгаа. Тэр шүтэн шүтгэхдээ одоо тэр зориултын хувцсыг ингэж өмсөж жагаад тэр шүтэндээ мөрөгдөг байсан. 아주 화려하고 아주 고급스러운 그러한 그 옷을 말합니다. Нэг ёсондоо одоо тэр шүтэндээ мөргөхдөө болвол одоо хамгийн одоо гоё чамин тийм ээ тансаг хэнцэр ганган тэгж хувцлаж одоо мөргөдөг байсан байна. 영적으로는 이 사람들은 세상의 그 방탕에서 세상의 풍속을 따르는 그러한 방탕한 자들이에요. Сүнслэг утгаараа бол энэ одоо хариу уцаар хувцлагчид тэгж одоо өөрсдөө гоёж гангалдаг энэ хүмүүс гэдэг мандлагаар сүнслэг утгаараа ертөнцийн одоо тэр айсыг дагагсад ертөнцийн одоо ёс заншил тийм ээ одоо мод загвар ч гэдэг юм одоо тэр ертөнцийн айсыг дагагсад гэсэн. 술 마시고 뭐 요즘 말로 하면 술 마시고 담배 피우고 음란하고 호색하고 또 신접한 자를 찾아서 점을 보는 이런 사람들이에요. Одоо бидний одоо өнөөгийн жишээн дээр авах юм бол одоо арх тамхи татах завхаарах тийм ээ ёс бус тийм одоо зүйл хийх мөн одоо мэрэгч төлөгчдөр очиж ердөө одоо хувь заяагаа мэрэглүүлэх гэх мэтчлэн. 세상을 사랑해서 자기의 육체와 마음의 정욕대로 사치하며 살아가는 자들입니다. ертөнцийг хайрладаг. Тэгээд өөрийнхөө махан биеийн юу хүсэж байна тэр махан биеийнхээ хүслийг дагаж тэр яс бус зүйлсийг үлдэж 이들은 하나님의 амьдардаг хүмүүс. 이들은 하나님의 진노에 이 진노의 그런 자녀들처럼 세상을 사랑하고 세상의 풍속을 따라서 살아가는 자들입니다. Эднэр бол одоо бурхны уур хилэн хүртэх зохистой тийм хүмүүс. Тэгээд энэ ертөнцийн айсыг дагаж ертөнцийн хуулиар амьдардаг уур хилэнгийн хүүхдүүд байнамаа. 이 구절을 또 읽어보세요. 9절. 9-р ишлэл сүмийн босгон дээр дэвхцдэг бүх хүнийг эзнийхээ гэрээг хүчирхийлэл худал хурамгаар дүүрэгдэг хүмүүсийг би тэр өдөр шийтгэх болно. 자, 이 9절에는 어떤 사람들을 하나님이 벌하신다고 나와 있습니까? За 9-р ишлэл дээр ямар хүмүүсийг бас бурхан шийтгэнэ гэсэн байна. 이것은 남의 집에 들어가서 강제로 탈취하고 빼앗고 도적질하고 그래서 자기 주인의 집에다가 이게 자기 주인의 집을 부유하게 만드는 이런 악한 사람들입니다. За энэ болохоор 그 구절 말씀이 처음에는 어떻게 시작되고 있어요? 9절? 어떻게 시작해요? 9절, 네. 네, 9절인 문턱을 뛰어넘는다는 말이 나오죠? 여기는 그 성전의 그 문턱 위에서 뛰는 모든 사람. 성전? 예, 성전의 문턱으로 나와 있어요? 네. 근데 이 성전이 네. 그 하나님의 성전인지 아니면 그 뭐 우상? 그 절 같은 것도 어허. 할 때 같은 말을 쓰거든요. 근데 이제 이것은 문턱은 남의 그 거처, 남의 그 집을 말하는 겁니다. 남의 그런 땅이라든가 남의 소유를 침범해서 이게 빼앗고 도적하고 그것을 말합니다. 왜냐하면 뒤에 이 폭악과 이 거짓이 나오잖아요. 그렇게 해서 그 사람은 남의 것을 빼앗아서 자기 주인을 이렇게 부유하게 만드는 사람들, 이런 사람들, 악한 사람들을 다 벌하겠다는 거예요. Энэ 9-р эшлэлдэр одоо 19 оны хувилбар дээр болохоор сүмийн босгон дээр дэвхцдэг
гэсэн байгаа байхгүй. За 2004 оны ч гэсэн сүмийн босгон дээр дэвцдэг гэж байна тий. Тэгэд энийг асуусан энэ сүм гэдэг нь яг юу хэлж байгаа юм бэ? Тэгээ эзний сүм өргөө хэлээд гинэ үү? Яасан гэд асуусан. Тэгсэн чинь энэ болохоор сүм биш одоо бусдын гэрийн үдэн дээр дэвхцдэг гэсэн тийм утгатай юм байна л да. Тэгээд энэ юу гэсэн үг вэ гэвэл бусдын гэрийн босгыг зөвшөөрлөхгүй алхаж тэгээд ингэж юу хулгайлж дээрэмдэж хулгай дээрэм хийж тэгээд эзнийхээ гэрийг тийм худал хуурмаг хулгай дээрмээр дүүргэж эзнийгээ баяжуулдаг тийм хүмүүс гэсэн үг. 이 당시에 그 유다 민족의 그 사회적인 부패가 얼마나 참 이게 심각한지를 보여주는 그러한 말씀드립니다. Тэгээд энэ тухайн үеийн Юдагийн тэр нийгэм ямар амьсгалтайгаар ингэж ялцарч завхарсан байсан бэ гэдгийг илэрхийлж байгаа хэсэг байна. 자, 이렇게 구체적으로 하나님께서 이렇게 심판하시겠다는 그 사람들의 그 구체적으로 그 사람들이 어떤 사람들인지를 여기에 지금 쭉 기록하고 있죠. Тэгэхээр эзний тэр шийтгэл тэр ямар одоо тийм тодорхой хүмүүсийн дээр бууж ирэх юм бэ гэдгийг бол нэг бүрчлэн дурдж өгүүлсэн байна. 예, 이 참 포악과 거짓을 가지고 자기 주인의 집에 이렇게 부를 채워주는 사람들, 이런 사람들을 벌하겠다는 거죠. Тэр энэ одоо 9-р эшлэлдээ гарч байгаа нь бол нэгэсэндээ заавал одоо тийм нөгөө юу лээ баян чинэлэг ч юм уу эсвэл ихэс дээдсийн талаар өгүүлээгүй энэ ядуу юм уу боол зарц хүмүүсийн тухайч гэсэн ингэж шийтгэл ирэх болно гэдэг нь энэ 9-р эшлэлээр гарч байгаа. Тэр бусдын гэрлэлөө дайрч давталж те эзэн нь хэдийгээр тушаасан байлаач гэсэн тэд нар бол энэ хүчирхийллийг энэ хулгай дээрэм худал хуурмгийг үлдээд тэгээд тэндээс хулгайлсан дээрэмдсэн олзсон тэр юмсаа эзэндээ авчирж өгч эзнийгээ баян болгоход хувир нэмэр оруулдаг тийм хүмүүс гэсэн үг. 기도하겠습니다. залбирая. 거룩하신 아버지 하나님, 이 시간에도 하나님께서 우리와 함께 해 주시옵소서. Ариун бурхан минь энэ цагт ч гэсэн та бидэнтэй хамт байж өгөөрэй. 하나님의 말씀을 우리가 들을 때에 성령께서 우리 마음을 열어서 하나님의 뜻을 잘 깨닫고 순종하게 해 주시옵소서. Бурхны үгийг сонсож суралцаж байх хугацаанд ариун сүнс та бидний зүрх сэтгэлийг нээж Бурхны үгийг зөв ойлгож бас дуулууртай дагахад минь тусалж өгөөрэй. 예수님의 이름으로 기도드리옵나이다. Есүсийн нэрээр залбирanгуйж байна. 아멘. 아멘. 자, 스바냐 1장 10절을 읽어주세요. 10-р эшлэл. Сефания 1:10. Эзэн тунхаглаж байна. Тэр өдөр загсны гулдан хаалганаас хашгирах дуу 2-р дүүргээс гашуудал толгодоос чанга нижигнэн сонсогдох болно. 네, 이 10절은 그 장차 예루살렘에 이 바벨론 군대가 침략을 해서 무자비하게 유다 백성들을 이렇게 아주 징벌하는 이렇게 죽이는 아주 살육하는 그러한 비참한 모습을 예언한 것입니다. Тэгээ 10-р эшлэл болохоор удахгүй юу Вавилоны цэргүүд Иерусалим руу довтолж дайрч орж ирээд тэгээд Юдагийн ард түмнийг маш одоо харгас хэрцгийгээр ингэж олноор нь хамаргалан устгаж алах болно гэдгийг илэрхийлж байна. 이 성전을 이렇게 하나님이 참 원수의 나라에게 침략을 당하게 하는 겁니다. Энэ Иерусалим гэдэг энэ хотыг тэр жигтэн бурхан тэдний дайсан
ард түмэнд тэр чигт нь одоо зөвшөөрч өгсөн байна. 자, 11절 읽어보세요. 11 эшлэл. Худалдааны дүүрэгт оршин суугчдаа гашуудах тун учир нь Канааны бүх хүн чимээгүй болгоогдно. Бидний мөнгийг жинлэхсэд бүгд таслагдах болно. 이 11절에는 어떤 사람들이 하나님의 이렇게 징벌을 받는가 여기 나옵니다. 어떤 Тэгээ 사람들? 11 эшлэл дээр ч гэсэн нөгөө бурхны шийтгэлийг хэн хүртэх юм бэ? Тэр шийтгэл хэний дээр буух юм бэ гэдгийг нөгөө жагсаалт бас ингээд цаашаа явж байна. 아니, 막데스 주민이라고 합니다. 막데스 주민들. Худалдааны дүүрэгт оршин суугчид. 네. 이 막데스 주민은 이 낮은 땅에 사는 사람들을 말합니다. 낮은 땅에 사는 사람들. 그 11절 맨 처음에 나오는 거죠. 예, 그러니까 이제 그 지역이 이 사람들이 살고 있는 지역이 좀 지대가 낮아요. 그리고 아, 그 몽골 성경 번역이 좀 달라서요. 응. 잠시만요. За би 19 оныхыг уншсан байна. Тэгээ адилхан худалдааны дүүрэгт оршин суугчид гэж байна тий. 그러니까 그 주민들아라고 하는데 그 주민들이 그 상업하는 자들의 그 구역 지역의 그러니까 그렇게 상업. 거기는 상업하는 장사하는 사람들 그렇게 나오죠? 네네. 그게 맞아요. 그 상업하는 사람들인데 그 사람들이 살고 있는 그 지역이 낮은 지역에 있다는 거예요. 네? 낮은 지역인데 낮은 지역에서 상업하는 사람들, 장사하는 사람들을 말합니다. 근데 낮은 지역이라는 그런 뜻이 예. 없는데요. 아, 그건 없어요. 여기는 이제 네. 설명할 때 장사하는 사람이에요. 상업하는 사람들인데 네. 이 사람들이 그 사는 그 상업하는 지역이 좀 낮은 곳에 있다는 거예요. 그게 나옵니다. 원어에는. За энэ 11 дэх эшлэлдэр худалдааны дүүрэгт оршин суугчдаа гашуудагтун гэж байгаа тий. Тэгээ энэ нь болохоор тэр худалдааны дүүрэг гэдэг нь бол мэдээж худалдаа хийдэг хүмүүсийн амьдардаг газар. Тэгвэл энэ нь нөгөө юу газар зүйн байрлалаар аваад үзэх юм бол ийм жоохон нам дор газар байрладаг байсан гинэ. Тэгээд яг нөгөө эхлэн дээр болохоор тэр нам дор газар байрладаг гэдэг нь бол юу гардаг юм байна л да. Одоо энэ манай орчуулган дээр стандарт Монголын 다시 말씀드리면 에루살렘의 상업지대, 에루살렘의 상업지대에서 사는 상인들을 말합니다. За тийм одоо нам дор газар байрладаг тийм дүүрэг байсан юм байна. Тэгээд худалдааны дүүрэгт оршин суугчид гэдэг нь болохоор нэг ёсондоо худалдаачид. Өөрөөр хэлбэл юуны Иерусалимийн худалдааны одоо талбарт ажиллахсад худалдаагаар одоо амжиргаагаа залхуулагсад гэсэн үг юм. 그 왜 장사하는 사람, 상업하는 사람을 하나님이 이렇게 징벌할까요? Ягаад худалдаа эрхлэгчдийг бурхан ингэж онцолж тэднийг шийтгэх болно гэж хэлсэн билээ. 아마 이들이 그 하나님 앞에 장사하면서 이렇게 많은 죄를 짓는 것 같아요. Тэгээ магадгүй тэр худалдаа эрхэлж байхдаа наймаа хийж байхдаа тийм ээ маш их тийм буруу аргаар ингэж мөнгө олдог худалдаа наймаагаа хийдэг байсан бол та. 사람을 속이고 또 속여서 이렇게 물건을 속여서 팔고 또 이렇게 뭐 도둑질한 물건들 악한 사람들이 그런 물건을 또 해가지고 이렇게 또 죄를 짓고 또 한 가지는 이 우상도 아마 거래할 겁니다. 우상도 이렇게 장사 거래하면서 돈벌이하고 이 돈을 벌기 위해서 수단 방법을 가리지 않는 거죠.
За тэгэхээр яагаад энэ худалдаачид онцлогдох болсон бэ гэхээр худалдаачид одоо тэр худалдаа намыгаа хийж явахдаа одоо буруу аргаар тийм ээ ёс бусаар тэр худалдааг хийдэг байсан байж болох талтай. Жишээлх юм бол одоо хуурч мэхлэх тийм ээ худалдаа авагчаа хуурч мэхлэх, зайлах, уйвардах тэгээд бас буруу аргаар орж ирсэн одоо эд зүйлсийг одоо хулгайлж авчирсан зүйлсийг мэдсэрэж зарж худалдаалгах гэх юм эсвэл бас одоо хуурамч шүтээнүүдийг бас худалдаалдаг байж болох. Хуурамч шүтээнүүд маань бол хүний гараар хийгдсэн янз бүрийн хөрөг зураг ч юм уу баримл гэх мэтчлэн тийм одоо юу бараа таваар болгоцсон. Тэгээ тэрийг одоо хооронд арилжаалдаг, наймаалцдаг, худалддаг байсан байж болох юм аа. 저울을 또 많이 속여서 팔 수도 있고요. 하여튼 뭐, 거짓말로, 이렇게 속여서 물건을 팔아서 돈벌이한, 뭐, 그런 죄도 있을 겁니다. Ямар ч байсан одоо тийм буруу аргаар тийм ээ 8-аа явуулдаг худалдаагаа хийдэг юу н одоо нөгөө юулаа дэнсээр юулаа жинлэгтэй буруу зөрүү жинлэх гэх мэтчлэн жингийн одоо зөрүү гаргаж одоо луурдах гэх мэтчлэн тийм шалтгаантайгаар 자, 이들이 슬피 울라는 것입니다. 장차 하나님의 심판으로 멸망을 당할 때 슬피 울라 통곡하라 그 말이죠. За тэгээд тэднийг гашуудах дүүн гэсэн байгаа. Тэгээд бурхны тэр хилэнгийн өдөр та нар гашуудах болно. 그 다음에 이제 가나안 백성이 나옵니다. За 11절에 가나안 백성. 가나안 백성? 네, 가나안 백성으로 나와 있죠? 11절에. За энэ 2019 оных дээр нь кананчууд гэж гарахгүй байх юм. 13 оных дээр нь учир нь Канааны бүх хүн чимээгүй болгогдноо. За 13 оны орчуулга дээр нь Канааны бүх хүн чимээгүй болгогдноо гэсэн юм. 19 оных дээр болохоор бүх одоо худалдааны хүмүүс чимээгүй болно гэсэн байгаа. 이 가나안 백성도 이 장사하는 사람으로 나와 있어요. 장사하는 사람들이 이 사람들도. За 13 оных дээр болохоор Канааны бүх хүн чимээгүй болгогдно гэсэн. За тайлбар нь юу вэ гэхээр Канаанчууд гэдэг нь болохоор худалдаачдыг хэлж байгаа юм. За тэгэхээр энэ 19 оны орчуулга маань яг одоо зөвл орчуулал явж байгаа юм л да. 예, 이 사람들도 거래하는 사람들, 돈을 거래하고 장사하는 사람들을 말합니다. 이런 사람들이 참 하나님 앞에 사람 앞에 많은 죄를 짓고 있다는 거예요. Dan 11-р эшлэлдэр учир нь худалдаачид бүгд чимээгүй болгогдноо. 13 оны хэлбэр дээр нь кананчууд бүгд чимээгүй болно гэсэн ба. Тэгээ энэ кананчууд гэдэг нь худалдаачид гэсэн үг. Тэгээд ямар ч гэсэн эндээс харах юм бол худалдаа 8 хийгч тухайн үеийн Юдагийн худалдаачид бүгд одоо бурхны дээр шийтгэлийг бүтэх ёстой хүмүүсийн тоонд орсон байна. 자, 12절에 한번 또 읽어보세요. 12절. 12 даршлал тэр цагт би Иерусалимыг дэнлүүтэй нэгжиж зарцсан хүмүүсийг шийтгэх болно. Эзэн сайныг ч мууг ч хийхгүй гэж тэд зүрхэндээ хэлдэг. 12절은 또 어떤 사람들이 하나님의 이렇게 심판을 징벌을 받습니까? Энэ 12 дээр бас ямар төрлийн хүмүүс бурхны шийтгэлийг хүртэн гэсэн байна вэ? 자, 여호와께서 복도 내리지 아니하시고 화도 내리지 않는다 하는 사람들이에요. Эзэн сайныг ч мууг ч хийдэггүй, хийхгүй гэж хэлдэг хүмүүс гинэ. 이 사람들은 하나님을 믿지도 않고 하나님을 두려워하지도 않는 사람들이에요. Энэ хүмүүс ямар хүмүүс вэ гэхээр бурханд итгэдэгчгүй, бурханаас айж мэдэгчгүй тийм хүмүүс. 이 사람들은 살아계신 하나님께서 인간의 생사화복을 주관하시는데 그걸 전혀 믿지 않고 그 우상을 숭배하면서 우상에게 복도 빌고 또 우상에게 도움을 구하고
이런 사람들이. Өөрөөр хэлбэл бурхан бол бүхий л ертөнцийг захирдаг хүний амьдралын одоо амьдрах, өөхөх, жаргал, зовлон бүгдийг ингээд захирдаг тийм бурхан байгаа тийм ээ. Гэтэл энэ хүмүүс болохоор ерөөсөө тэгэж итгэдэггүй. Харин бурханы оронд тэр шүтээнд мөрөгдөг, шүтээнд үйлчлдэг, шүтээн дээр одоо тахил идэ өргөлөө авч очиад намайг өрөөж өгөөч, намайг одоо сайн сайхан болгож өгөөч, ажил төрлийн бүтээмжтэй болгож өгөөч гэж гуйдаг тийм хүмүүс юм. 자, 그 12절 앞에 에루살렘에서 찌꺼기 같이 가라앉아서 찌꺼기 같이 가라앉아서 마음속에 스스로 이르기를 그렇게 나옵니다. За 12 дугаар ишлэлээр дахиад харах юм бол зарцсан хүмүүсийг шийтгэх болно. Тэгэд эзэнний тухай одоо тэр сайнэгч мөгч хийдэггүй гэж зүрхэндээ хэлдэг. 이 사람들은 은밀한 가운데 숨어서 하나님께 자신들의 죄를 회개하지 않고 계속해서 불신앙으로 고집하는 사람들입니다. Тэд нэр тэр хүмүүсийг бурхан дэнлүүдэд нэгжнэ гэж тий дэнлүүдэд нэгжээд энэ хүмүүсийг олно гэж байгаа шүү дээ. Одоо шийтгэнэ гэж байгаа. Тэгэхээр яагаад ингэж нэгжиж байгаа дэнлүү бариад нэгжнэ гэдэг чинь энэ хүмүүс ингээд бурханаас нуугдсан байдалтай. Тэгээд өөрсдөө бүхэл гэм нүглийг ингээд нуучсан. Тэгээд бурхан намайг одоо гэм нүгэл хийж байгааг минь мэдхгүй гэж ингэж боддог. Тэгээд дотроо болохоор эзнийг тэгэж юу ч хийж чаддгүй, сайныг ч хийж чаддгүй, мууг ч хийж чаддгүй тийм бурхан гэж итгэлгүйгээр ханддаг хүмүүс юм аа. 이런 사람들을 하나님이 이렇게 징벌을 심판하신다는 겁니다. Ийм хүмүүсийг бурхан хайж олоод шийтгэнэ гэсэн байна. 마음속에 하나님이 없다 하고 악을 행하면서 하나님이 감찰하지 않는다, 하나님이 보지 않는다 하면서 이렇게 악을 행하는데 담대한 사람들이요. Зүрх сэтгэлдээ болохоор эзэн байдаггүй, эзэн юу ч хийж чаддаггүй, сайныг ч мууг ч хийж чаддаггүй гэж хэлдэг. Тэгээд одоо бүх зүйлээ нүднээс далдуур ингэж үлдээд тэр бузар муу гэм нүгэл юу гэдгийг тэр муу мухай зүйлээ нүднээс далдуур хийгээд тэрийг болохоор бурхан мэдэхгүй, бурхан хардаггүй гэж тэгж бодож явдаг хүмүүс 네, байна. 시편 14편 1절을 한번 보세요. 시편 14편 1절. Дуулал 14-ийн 1-ийг харъя. Мунхаг хүн зүрхэндээ бурхан байдаггүй гэдэг. Тэд завхарцгааж жигшүүрт зүйлс хийдэг агаад сайныг үлддэг хүн алгаа. 예, 어리석은 자는 그 마음에 이르기를 하나님이 없다 하고 그들은 부패하고 그 행실이 가증하니 선을 행하는 자가 없다고 했습니다. Мунхаг хүн зүрхэндээ бурхан байдаггүй гэж хэлдэгэ. Тэгээд тэд нэр завхарч жигшүүрт зүйлс хийдэг, сайныг үлддэг хүн нэгч байхгүй. 이런 사람들을 결국 하나님이 다 심판한다는 거죠. За ийм хүмүүсийг бурхан эцэст нь шийтгэх болно гэсэн байна. 그다음에 13절 읽어보세요. За 13. Цаашилбал тэдний баялаг нь олц болж тэдний байшингууд эзгүүрнэ. Тийм ээ, тэд байшингууд барих боловч тэндээ амьдрахгүй. Усан үзмийн талбай байгуулах боловч дарснаасаа уухгүй. 자, 13절은 그 유다 민족이 바벨론의 침략으로 말미암아 그들의 재산과 그 소유물들이 다 노략이 되고 황폐해질 것을 예언하는 것입니다. Юдагийн ард түмэн тэр Бабилоны одоо тэр дайралтанд довтлохонд өртөж улмаар тэдний одоо амжиргаа, гэр орон одоо тариалан гэх мэтчлэн бүхэл зүйл нь сүйтгэгдэж олзлогдох болно. 이들은 하나님보다도 재물, 물질을 더 사랑하고 이 물질을 우상으로 숭배하는 사람들이요. Тэд нэр бол бурхнаас илүү эд баялагт дуртай, хайртай, эд баялагаа шүтэж амьдардаг байсан. 돈 없으면 못 살아 하면서 재물을 모으는 데 급급하고
그들의 집을 건축하는 불이한 방법으로 집을 건축하고 자기들의 또 포도원이나 이런 땅도 불이하게 이렇게 자기 이름으로 이렇게 만들어서 이렇게 살아가는 사람들이죠. 네, мөнгөгүй л бол одоо амьдрч чадахгүй нэ гэдэг мөнгөний араас одоо хөөцөлддөг мөнгөний араас өөр амиа тавьдаг тэгээд өөрсдийнхөө бурхныг ирж хайхын оронд бурхны биш өөрсдийнхөө амин хувийн тэр амны сууцаа амны байшингаа барих гэж яарвчилдаг талбайдаа ус үзэм тариалж дарс болгох гэж улаардаг тийм хүмүүс ерөөсөө эцээцэст мөнгөний араас л явдаг эд байлгийн араас л шундаг тийм хүмүүсээ гэсэн үг. 재물, 하나님보다도 재물을 사랑하고 재물을 더 의지하는 사람들, 결국은 그 재물로 인해서 하나님의 심판을 받게 되는 거예요. Эд баялгаас бурхнаас илүү эд баялагт дурладаг, эд баялагыг хайрладаг, шүтдэг хүмүүс бол эцэстээ тэр эд баялагаасаа болж сүрэх болно. 그들의 집이 전쟁으로 인해서 다 황폐하게 될 것입니다. Тэдний барьсан байшингууд нь ч гэсэн тэр дайн дажны улмаас эзүүрч хоосрох болно. 집을 건축해 놓고서도 거기에 살지 못한다는 것입니다. Тэр өөрсдөө амин хувьдаа зориулж хичнээн сайхан урд байшин орд өргөө барьлаач гэсэн тэндээ амьдарч чадахгүй. 또 포도원을 갖고 수고 많이 해서 포도원을 갖고 놓고도 포도주를 마시지 못한다는 거예요. Хичнээн зүдэж зүтгэж усан үзэм тариаллаач гэсэн тэндээс ургац авч дарс болгон ууж чадахгүй. 자기들이 수고한 것을 누리지 못하는 것입니다. Өөрөөр хэлбэл тэр нөгөө хичээл зүтгэлийнхээ үр жимсийг амсаж чадахгүй гэсэн үг. 다섯 번째 대지, 유다 민족이 바벨론의 침략으로 비참하게 된다는 것입니다. За 5 дугаар хэсэг нь болохоор Юдагийн ард түмэн Вавилоны давталгаанаас л жимигнэлтэй байдалд орно. 14절로 17절까지인데요. 14-өөс 17 дугаар эшлэл. 14절 읽어보세요. 14 дээр эшлэг уншия. Эзний агуу өдөр ойрхон байна. Ойрхон бөгөөд маш шуурхай ирж байна. Эзний өдөр сонс тэнд дайчин хүн цорхирон уйлнаа. 장차 유다 민족이 당하는 참 바벨론의 그 침략으로 당하는 그 하나님의 심판이 얼마나 무서운지 아주 생생하게 여기에 기록이 되어 있습니다. Удахгүй эзэн Юдагийн ард түмний дээр ирэх тэр аимшигтай өдөр, тэр аимшигтай шийтгэл ямар байх тухай энд өгүүлсэн байна. 여호와의 큰 날, 여호와의 큰 심판이 가깝다는 거예요. 빠르다는 것입니다. Эзний агуу өдөр ойрхон байна. Өөрөөр хэлбэл маш хурдан ирж явна. 그리고 용사가 거기서 심히 슬피 운다는 것입니다. Тэр өдөр ирэхэд дайчин хүн хүртэл цорхирон уйлах болно. Гашуудан уйлах болно. 사람들은 용사를 의지하고 이렇게 믿지만은 하나님이 심판할 때는 그 용사들이 징벌을 받아서 슬피 탄식하고 운다는 것입니다. Ард түмэн магадгүй тэр зэрэг дайчидтай итгэж найдаж байсан байж болох юм. Гаднаас ингээд харийнхан довтлооч гэсэн манай дайчид байгаа юм чинь дайчин ирс маань байгаа юм чинь тэд хамгаалнаа гэж тэгээ итгэж найдаж байсан байж болох юм. Гэтэл тэр итгэж найдаж байсан дайчид нь хүртэл бурхны шийтгэлийг тэр өдөр амсан цорхирон юун тэднийг хамгаалах юмтай өөртөө цорхирон уйлах болно гэж. 15절을 읽어보세요. 15. Тэр өдөр бол хилэнгийн өдөр, шаналан шахааны өдөр, эвдрэл эзгүүрлийн өдөр, түнэр харанхуйн өдөр, үйлс өтгөн харанхуйн өдөр. 15절은 참
하나님의 그 큰 심판의 날이 얼마나 그 참 비참한지 여기에 여러 가지 표현으로 이렇게 증거하고 있습니다. За бурхны нөгөө агуу шүүлтийн өдөр, шийтгэлийн өдөр ирэхэд тэр өдөр ямар байх юм бэ гэдгийг бол маш олон зөвөрлөлөөр илэрхийлсэн байна. 분노의 날이라는 겁니다. За тэр өдөр бол хилэнгийн өдөр, 환난과 고통의 날이라는 겁니다. шаналан ба шахааны өдөр, 황폐와 패망의 날이라는 겁니다. эвдрэл ба эзгүүрлийн өдөр, 캄캄하고 어두운 날이라고 합니다. түнэр харанхуйн өдөр, 구름과 흑암의 날이라고 합니다. үйлс ба өтгөн харанхуйн өдөр байх болно. 참 얼마나 이게 비참한 날입니까? Тэгээ энэ ямар эмгэнэлтэй, ямар одоо аимшигтай өдөр байх вэ гэдг нь харагдаж байна. 예. 자, 16절 또 읽어보세요. 16. Бэхлэгдсэн хотуудын эсрэг, булант өндөр самхгуудын эсрэг, бүрээ дайтах уухай гарах өдрөө. 사람들은 견고한 성읍들을 의지합니다. 높은 망대를 의지합니다. Хүмүүс болохоор тэр бэхлэгдсэн хотуудад найддаг, бас өндөр самхгуудад найддаг. 하나님보다도 유다 백성들이 견고한 성읍을 만들고 거기 의지하고 높은 망대를 세워서 거기 의지합니다. Юдагийн ард түмэн ч гэсэн мөн ялгаагүй бурхнаас илүү тэр өөрсдийгөө бэхлэлт хотуудад найдаж исэн, өндөр цамхгуудтай найдаж исэн. 그러나 바벨론 군대를 통해서 그 견고한 성읍들과 높은 망대를 다 하나님이 쳐서 멸하겠다는 것입니다. Гэвч бурхан Вавилоны цэргээр дамжуулан тэр өндөр цамхгууд, тэр бэхлэгдсэн хотуудыг нь устгах болно гэж хэлж байна. 17절 읽어보세요. 17. Би хүмүүст зовлон авчирна. Ингэснээр тэд хараагүй хүн шиг алхана. Учир нь тэд эзний эсрэг нүгэл үлджээ. Тэдний цус нь шороо мэт, бие цогц нь хоргол мэт асгагдах болно. 자, 이 구절은 유다 민족이 바벨론의 침략으로 말미암아 당하게 되는 그 심판이 얼마나 비참한가. 또 한면에 얼마나 비참한지를 또 한편으로 보여주고 있습니다. Юдагийн ард түмэн дээр Вавилоны давталгаанаас болоод ямар өрөвдөлтөй тийм эмгэнэлтэй байдалд орох вэ гэдгийг бас энд илэрхийлсэн. 자, 하나님께서 그 유다 사람들에게 고난을 내려서 맹인같이 행하게 한다고. Бурхан Юдагийн ард түмний дээр тэр гай зовлон авчрах болно гэсэн. Тэгснээрээ тэд хараагүй хүн шиг алхах болно. 맹인은 시각장애잖아요. 시각장애자. хараагүй хүн гэдэг маань одоо харааны бэрхшээлтэй хүн, сохор хүн гэсэн үг шүү дээ. 그 환란의 날, 심판의 날에는 유다 백성들이 마치 맹인처럼 돼가지고 앞을 제대로 보지도 못하고 참 캄캄한 가운데서 헤맨다는 거예요. Тэр зовлонгийн өдөр Юдагийн ард түмэн яг л сохор хүн шиг уурдах, замаа чарахгүй, хаашаа явахаа ч мэдэхгүй тийм болох болно. 어디 갈 길을 알지 못하는 거예요. 하샤 явах замаа ч мэдэхгүй болох болно. 다 그들이 사로잡혀가는 겁니다. бүгдээрээ тэд нар одоо явах замч байхгүй олцлогдоод одох болно. 그 원인은 그들이 나 여호와께 범죄하였기 때문이라고 나옵니다. Тэгээд тэр шалтгаан нь бол ерөөсөө эзний эсрэг нүгэл үлдсэн гэж хэлж байна. 또 그들의 피는 쏟아져서 티끌같이 된다고 했습니다. тэдний цус нь шороо мэт асгарах болно. 또 그들의 살은 다 찢어지고 이렇게 바벨론 군대의 칼로 다 찢어져서 분토같이 이렇게 된다는 것입니다. Би цогцсон хүртэл одоо тэр Бабилоны цэргийн элтэнд чигдэж хэсэг болж одоо 그러니 цавчигдах болно гэдгийг энэ хоргол мэт асгагдах болно гэдгээр илэрхийлсэн. 자, 유다 백성들이 이 하나님 죽은 자를 다시 살리시고 정말 인간의 그 생사화복을 주관하시는 전능하신 하나님,
예? 이 구원의 하나님을 믿지 아니하고 경배하지도 않고 섬기지도 않고 이 헛되고 거짓된 우상 숭배를 따라가고 세상의 물질, 재물, 세상 것들을 의지하다가 하나님이 심판을 받는 날에 이렇게 비참하게 다 사라지는 겁니다. Тэгээ Юдагийн ард түмэнд тэр эзэн бурхнаа мэдтгүй биш мэддэг байсан. Тэр бурхан бол үнэхээр агуу хүчрэг бурхан, үхэрсдийг амьлуулдаг бурхан, хүмүүний амьдралын бүхий л тэр жаргал зовлон, үхэл амьдралыг шийддэг тийм бурхан гэдгийг мэдсээр байж ч тэр эзэн бурхнаас урван тэрсэлж холдож хүндэрч тэгээд тэр бурхныхаа оронд хуурамч шүтэн шүтэж ёс бусыг үлдэж хүчирхийллийг үлдэж тийм одоо бас шүтэн шүтэж тийм ээ энэ бүх ёс бусыг үлдсэн учраас эцэст тэр бурхныхаа шитгэлийг инхүү хүртэж байгаамаа. 자, 여섯 번째 대지. 6 дугаар хэсэг. 예, 여호와의 분노의 날에 은과 금이 구원하지 못한다는 것입니다. Эзний тэр хилэнгийн өдөр алт мөнгөч аварч чадахгүй. 18절입니다. 18 дахь ишлэл. 읽어보세요. За уншия. Эзний хилэнгийн өдөр алт мөнгө нь тэднийг чөлөөлж чадахгүй. Түүний хардалтын галд бүх дэлхий залгиулнаа. Дэлхийн бүх оршин суугчид дээр үнэхээр сүрдмээр төгсгөлийг тэр хийнэ. 자, 하나님의 그 분노의 날, 하나님의 심판의 날에 그들이 그렇게 믿고 의지했던, 그들이 그렇게 사랑했던 은과 금이 여호와의 분노의 날에 그들을 능히 건지지 못한다는 것입니다. Эзний хилэнгийн өдөр ирэхэд тэр арт түмний тэгтлээ дайм тавин хөөцөлдөж байсан, тэгтлээ дурлаж, хайрлаж, итгэж, найдаж исэн алт мөнгөнд тэдийг чөлөөлж аварч чадахгүй. Тэр алт мөнгөний гэсэн бурхан устгах болно гэж байна. 이것이 하나님께서 택한 백성들이 하나님을 믿고 의지하지 않고 하나님을 섬기지 않고 세상 것을 믿고 의지하고 섬기다가 이렇게 하나님의 심판을 받는 거예요. Энэ мэдчлэн бурханы сонгосон арт түмэн, бурханд сонгогдсон арт түмэн эзэн бурханаа хайрлахын оронд, эзэн бурхандаа итгэж найдаж, эзэн бурхандаа мөрөхийн оронд энэ дэлхийн юмс, ертөнцийн юмсыг хайрлаж, ертөнцийн юмсыг араас хөөцөлдөж, ертөнцийн юмсыг шүтэх юм бол эцэстээ бурхан тэр сонгосон арт түмнээ ч гэсэн ийхүү шийдэгдэг юм аа. 그들이 그렇게 믿고 의지하던 우상이 이 환난의 날에 그들을 결코 구하지 못하는 것입니다. Тэдний тэгтлээ одоо найдаж мөргөж үйлчилж байсан тэр шүтэнүүд нь хүртэл эзний хилэнгийн өдөр энэ зовлонгийн өдөр тэднийг аварч чадахгүй. 에스겔서 7장 19절을 한번 보세요. Эс겔 номын 7-гийн 19-ыг харъя. 에스겔 7장 19절. Эс겔 7-гийн 19. Тэд мөнгөө гудамж руу чулуудаж алт нь бузар зүйл мэт болно. Эзний хилэнгийн өдөр мөнгө алт нь тэднийг чөлөөлж чадахгүй. Тэд сэтгэлээ ханган сатгаж гэдэс дотроо ч дүүргэж үл чадна. Учир нь тэдний хилэнц нь өдрөх чулуу болжээ. 자, 그럼 얼마나 그 참 비참합니까? Ямар өвөрдөлтэй, эмгэнэлтэй юм бэ? 그 시편 146편을 한번 찾아보세요. Мөн дуул 146-ыг харъя. 146편. 3절, 4절, 5절까지. 3-5 дугаар эшлэл. Ноёдод аврал 3절부터 5절까지 읽어보세요. Ноёдод авралгүй хүний хүүдэж бүр итэг. Сүнс нь гарч явах үед тэд газар шороо руу буцдаг. Яг тэр өдөр бодлууд нь мөхдөг юм. Яаковын бурхнаар туслуулдаг. Эзэн бурхандаа найдагч ерөөлтэй. 자,
그래서 하나님께서는 이 방백들, 지도자들, 높은 사람들을 의지하지 말라는 거예요. 도울 힘이 없는 인생을 의지하지 말라는 거예요. Ерөөсөө одоо энэ ноёд эхс дээдсүүд гэх мэтчлэн тийм хүмүүст бүү найдаа. Ерөөсөө тусалж чадахгүй хүмүүст ерөөсөө юмсад битгий итгэж найдаа гэж байна. 그들이 호흡이 끊어지면 흙으로 돌아가서 그날의 그 생각이 소멸한다는 것입니다. Яагаад гэвэл тэд нар бол та нарт тусаж чадахгүй. Тэдний сүнс нь гараад явхад л өөрөлдвөл тэд нар өвчгөл юм бол тэд нар эргээд шороор угаал буцсан. Тэгээд тэдний нөгөө бодож исэн, санаж исэн бүхэн нь тэдэнтэй хамт мөхөх болно. 그래서 야곱의 하나님을 자기의 도움으로 삼고 여호와 자기 하나님께 소망을 두는 자가 복이 있다는 것입니다. Харин Яаковын бурхнаар туслуулдаг эзэн бурхандаа найдагчд нь ерөөлтэй юм аа гэсэн. 우리가 정말 곰곰이 하며 생각해 봅시다. 오늘날 하나님을 믿고 정말 의지하는 것인가? 내가 하나님보다 더 믿고 의지하는 것이 없는가? Бид нэрээ өөрсдөөсөө өнөөдөр нэг сайн нэгтлээд асууад үзье. Би үнэхээр бурхандаа л итгэж, бурхнаасаа л тусламжийг хайдгүй. Эсвэл бурхнаас илүү одоо итгэж найдаж хайрладаг зүйлс надад байна уу? 우리도 하나님의 일을 하는데 정말 하나님만 믿고 의지하고 하나님을 우리가 사랑하고 그분을 정말 경외하는가? 아니면 다른 것을 우리가 우리 마음속에 두고 있는 것인가? Бид нэр бурхны ажлыг хийж байхдаа үнэхээр зөвхөн эзэн бурхнаа хайрлаж, эзэн бурхандаа итгэж түүнийг түүнээс тусламжийг ирж хайдаггүй. Эсвэл өөр хэн нэгнээс тусламж хайж итгэж найдаж байдгүй. 자, 여러분 이사야 3장 1절을 한번 봅시다. 예루살렘이 멸망한 그 원인이 나와요. 이사야 3장 1절. 이사야 3장. 다시 말씀해 주세요. 3장 1절. 이사야 3-ийн 네. 1-р эшлэгийг уншъя. Харахтун төв төвөндийн бурхан эзэн өөрийн хангамж туслалцааг Иерусалим болон Юдагаас зайлуулах гэж байна. Талхны бүх хангамж, усны бүх хангамж хоёрыг үргэлжлүүлээд хүчит эрс болон дайчид, шүүгчид ба иш үзүүлэгч, төлөгч ба ахлагч, тавтын ахлагч ба хүндэт хүн, зөвлөгч ба уран зураач, чадварлаг элбэгчдийг ч зайлуулнаа. 1-3 дугаар эшлэл байлаа. Исая 1-ийн биш 3-ийн 1-ээс 3. 그 예루살렘이 멸망하고 유다가 멸망한 원인은 하나님보다도 뭘 의지했습니까? 양식과 모든 물과 용사, 전사, 재판관, 선지자, 복술자, 장로, 50부장, 기인, 모사, 정기관, 장인관, 능나는 요술자 이런 사람들 믿고 의지하다가 이게 망한 겁니다. Юда болон Иерусалим мөхөх осор шалтгаан энд ч бас тодорхой дурддагч чинь. Тэгээ Иерусалим болон Юдагийн ард түмэн юунд итгэж найдаж ирсэн гэхээр бурхан биш. Харин оронд нь талах, ус, хүчит дээрс болон дайчид, шүүгчид ба иш үзүүлэгчид, төлөгч ба ахлагч, тавтын ахлагч ба хүндэт хүмүүс, зөвлөгч ба уран зураач, мөн чадварлаг элбэгчдэд итгэж найдсанаасаа болоод шийтгэлийг өгсөн байна. 8절, 이사야 3장 8절을 보세요. Нөгөө 8 дугаар эшлэлийг нь харъя. 3-8 이사야. 예루살렘이 멸망하였고 유다가 엎드러졌으면 그들의 언어와 행위가 여호와를 거역하여 그의 영광의 눈을 범하였다 하겠습니다. Юу гэвэл Иерусалим бүдэрч Юда унлаа. Үг хэл болон үйлс нь эзний эсрэг байж сүр жавхланд оршихуйнхан эсрэг тэд тэрсэлжээ. 그다음에 이제 이사야 2장 한번 봅시다. Амаа Исая 2 дугаар бүлэг. 이사야 2장 22절. 21. 이사야 2장 22절 읽어보세요. 2절이에요. 22절이에요. 22절. 22.
Исая 2:22 хамартай амьсгал нь байдаг хүмүүнд хандхаа бол хүмүүнийг бишрээд яах юм бэ? 너희는 인생을 의지하지 말라. 그의 호흡은 코에 있나니 생활의 가치가 어디 있냐 말이에요. 사람을 믿고 의지하다가 이렇게 하나님을 떠나게 되고 이렇게 하나님의 심판을 받게 되는 거예요. Нэгж одоо хүнд итгэж найдахаа болчихоо. Яг л тэр амьсгал нь л тасарчих юм бол юу ч одоо ямар ч тус хүргэж болохгүй шүү дээ. 예. Ингэж хүнд найдснаасаа болоод бурхны шитгэлийг хүргэсэн 오늘 байна. 여기까지 하겠습니다. За ингээд өнөөдөр хичээлээ дуусгая. 기도하겠습니다. Залбирцгаая. 거룩하신 아버지 하나님, 오늘 스바냐 1장을 공부했습니다. Ариун бурхан минь өнөөдөр бид нэр Сефания 1-р бүлгээс суралцлаа. 유다와 예루살렘 백성들이 하나님보다 우상을 숭배하고 의지하고 세상의 물질과 재물을 의지하고 사람을 의지하고 결국은 하나님을 멀리 떠나게 되고 하나님을 배반하고 이렇게 하나님의 심판을 받아서 그 멸망당하는 비참한 모습을 성경을 통해서 우리가 보았습니다. Юда болон Иерусалимийн оршин суугчид бурханд итгэж найдахын оронд энэ ертөнцид итгэж найдаж, хуурамч шүтээнүүдэд итгэж найдаж, энэ эд баялагт итгэж найдаж, хүнд итгэж найдснаасаа болоод эзэн бурхнаасаа холдож, хүнд ирч гэм нүгэлийн замаар явсан улмаас бурхны шийтгэлийг хүртэж үнэхээр өрөвдөлтөй, эмгэнэлтэй байдалд орсон гэдгийг бид нар Библиэс харлаа. 모든 성경은 하나님의 감동으로 된 것으로 교훈과 책망과 바르게 인도한다고 했습니다. Бүхий л бичээсүүд бурхны амьсгалснаар бичигдсэн. Тэгээд заахад, залруулахад, зэмлэхэд, чиглүүлэхэд тустай гэж тайлсан. 우리가 모든 성경을 통해서 하나님의 교훈을 받고 책망을 받고 우리들이 바른 길로 가고 하나님의 교회를 바르게 잘 말씀으로 세워서 하나님을 기쁘시게 하는 복된 일꾼들이 다 되게 해 주시옵소서. Бид бүгдээрээ бурхны үгээр заалгаж, зэмлүүлж, сургагдаж, чиглүүлэгдэж, тэгээд бусдад бас зөвөр зааж, сургаж таны ажлыг хийхэд ямар ч одоо дутуу зөвлөгүй, итгэмжид, ёроолтой ажилчид болоход туслаарай. 하나님 아버지, 몽골을 사랑하십니다. Бурхан минь ээ, та үнэхээр Монгол тайртай. 몽골에 있는 하나님의 교회들과 또 하나님의 일꾼들을 하나님이 지켜주시고 보호해 주시옵소서. Монголд байгаа чуулганууд болон өөрийнхөө ажилчдыг та үргэлж хамгаалж бас удирдан чиглүүлж өгөөрэй. 하나님이 함께 하셔서 하나님의 능력으로 교회들이 부흥되고 발전하고 잘 세워질 수 있도록 축복해 주시옵소서. Бурхантай үргэлж хамт байж та өөрийнхөө хүч чадлаар чуулганууд үргэлж өсөн хөгжиж таны 또 하나님의 сайн 일꾼들이 үгийг 건강을 지켜주시옵소서. дэлгэрүүлэхэд та чиглүүлж өгөөрэй. Бас өөрийнхөө ажилчдын эрүүл мэндийг та сахин хамгаалж өгөөрэй. 그 심령을 지켜주시옵소서. Сүнс ба сэтгэлийг нь та хамгаалж өгөөрэй. 예수님의 이름으로 기도드리옵나이다. Иесусийн нэрээр залбирanгуйж байна. 아멘. Амен.